Намайг Намуна гэдэг. 4 настай. Одоо би та бүхэнд Yahoo Messenger олон суулгадгийг хэн зааж өгье. Тэгэхээр Yahoo Messenger суулгана. Эхлээд Yahoo Messenger-ээ суулгана. Дараа нь сонго 1 2-оо дарна. Эсвэл Start Орос уруу команд руу орно. Тэгээд ингэж бичнэ. Одоо энэ рүү ороод software Yahoo Pager test, тэгээд тест рүү ороод U P U 32 үүсгээд бүлгээр гэж бичнэ. Наавал хоёр дараад утгыг нэг болгоно. Тэгээ гарнаа. За, одоо Yahoo Messenger-гээ ор. Тэгээ окей. Энжоо. Та бүхэн баяртай. Та бүхэнд баярлалаа.